Авсан техникийн засвар сэлбэг, хяналт, хүн хүчгээд үндсэн ажилдаа анхаарч чадахгүй байна уу? Агуулах дүүрэн сэлбэг татан аваад, олон дахин засвар үйлчлэгээ хийгээд хамаг мөнгөө төвжээд байна уу? Эвгүй танд 2-3 жилийн насжилттай олон техник хөдөлгөөний охин оронд энэ хугацаанд техникийн хяналт, төлөвлөлт, засвар үйлчлэгийг мэрэгжлийн баг хамт олонд даатгаад цаг, хүч хөрөнгөө илүү чухал зүйлдэд зарцуулах боломж олгох түрээсийн үйлчлэгийг санал болгож байна. Таны техникийн ашиглалт үйлчлэгийг бид хариуцъя. Амар хэлбэр цогц үйлчлэгийг авч үндсэн ажилдаа анхаарах боломжийг түрээслэх үү? Алхам бүртээ ачаалал нэмэх үйлсэр ажил хөдөлгөөн авах үү? Барда Ворлд, Монголия.